Эртний ихтэнхэмд шин сэргэлтийн бодлого, шинжлэх ухааны оролцоо үндэсний хилэлцүүлэг өрнөлөө. Манай улсын 500 орчим эрдэмтэн судлаачид энд цуглаж хөгжлийг чөдөрлөж байгаа үндсэн 6 асуудал дээр мэдлэг уянаан оролцууллаа. Алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогын эхний 10 жилд зайлшгүй шийдвэрлэх шаардлагатай хөгжлийн хөтөлбөр бол шин сэргэлтийн бодлого гэж манай засгийн газар үзэж байна. Энэ бодлогыг хэрэгжүүлэхэд эрдэмтэн судлаачдын оролцоо хамгийн чухал гэдгийг бодлого тодорхойлогчид онцолж байна. Өнөөдөр бид нар дэлхийн одоо шинжлэх ухааны томоохон технологийн энэ нэрэн үйтэй хэрхэн өрсөлдөхө болсон учраас маань бэлэн байна уу гэдэг энэ зүйл бол өнөөдрийн энэ хилцүүлгийн одоо хамгийн том зүйл байх шаардлагатай гэж би одоо гүйцэтгэх төслийн тэргүүний хувьд бол бодож байгаа. Одоо бид нар эхлэхгүй л оройтч. Эрдэмтчилгээний байгууллагууд, эрдэмтэн судлаач нар бэхтээ сургуулиудыг төрийн захиалга өгдөг энэ тогтолцоод байна. Одоо ямар тогтолцоо байна вэ гэхээр ерөөсөө төрөөс маш том техник дэнцгийн үндэслэл боловсруулах энэ судалгаануудыг зарлахад манай шинжлэх ухааны байгууллагууд ихтэй сургуулиуд орох ямар ч эргцэн болцоог байдаг. Одоо тендерийн үед тодорхой хязгаарлалт хийсэн. Дандаа хувийн аж ахуйн нэгжүүд орох юм юутай тогтолцоотой байдаг. Гэтэл нөгөө хувийн аж ахуйн нэгжүүд нь аваад тэгээ буцаад яг хийдэг гол ажлын нийт нь субботгийн нэг шиг гол ажлын нийт нь манай ихтэй сургуулиуд эрдэмтчилгээний ажилтнууд учраас энэ болоод их тийм буруу тогтолцоо байгаад байна. Энд сууж байгаа эрдэмтэд улсын өгчлөгийг хурдасгах олон туршилт судалгаа хийсэн. Гол асуудал нь хийсэн ажлыг нь төрөвнөлдгүй хэрэгжүүлэхэд нь дэмжлэг үзүүлдэггүй байсан явдал. Өнөөдрийн хурлын үеэр ерөнхий сайд энэ байдлыг халж бүхий л хэлбрээр эрдэмтдийнхээ санаачлалыг дэмжинэ гэдгээ илэрхийлж байсан юм а. Шин сэргэлтийн 6 дэд хөтөлбөрийн нэг нь хот хөдөөгийн сэргэлт. Тэгвэл энэ чиглэлд Улаанбаатарын төвлөрлийг сааруулах суурь судалгааг эрдэмтэд хийсэн байна. Орон нутагт хүн амыг татах ямар нэгэн хүчин зүйл байхгүй. Энэ татвах хүчин зүйлүүдийг орон зай хөвд аль аймагт эдийн засгийн аль салбарт ямар татвах хүчин зүйлүүдийг зоох вэ гэдэг бол өөрөө судалж шинжил гаргаж ирж тавьдаг. Монгол улсын эдийн засгийн 21 аймгийн төв бүгднгийн хөгжүүлэх тэгш хөгжүүлэх ямар боломжгүй тийм эдийн засгийн нөөц боломж байхгүй. Тэгэхээр төрүүлж аль 5 аймгийг аль 4 аймгийг хөгжүүлэх вэ? Ус нутгаараа яаж хөгжих боломжтой бэ гэдэг судалгаа гаргаж ирсэн. 3 аймгийн 13 сумын 53 баг бол ерөнхийдөө Дархан аймгийн нөлөөлөлт таталцалд бол хамгийн хүчтэй ингэж орж ирдэг. Энэ бол нэг багийн л ажил. Энэ мэд туршилт судалгаа нь хийгдсэн шууд хэрэгжүүлэх боломжтой олон төсөл манай эрдэмтдэд бэлэн байна. Манай эрдэмтэд ур чадвар мэдлэг туршлагаараа дэлхийд үнэлэгддэг. Өнөөдөр тэд улсынхаа хөгжилд мэдлэг оюунаа зориулах үйлст нэгдгээр улсандоо баяртай байсан юм аа.